Ер нь би нэг гурван зүйлийг ерөөсөө хийхгүй гэж шийдсэн байсан гэнэ. Тэгээ нэг нь болохоор мэргэжил дээр бол би хэзээ ч нэг аймаар сүртэй нэг нарийн мэргэжлийн хүн болохгүй. За, ингээд нэг энгийн, тэгээ нэг бараг тэгэл нөхрөө дагаал амьдарч байгаа солонгос чинь тэр бол энгийн штэ. Амьдарч явах болно доо гэсэн нэг тийм бодолтой байсан гэж байгаа. Хоёрдугаарт нь болохоор хэзээ ч нөгөө пасторын эхнэр болохгүй гэж бодож байсан гэж. Самун юм гэж ярьдэн штэ. Хэвээ хэзээ ч пасторын эхнэр бол тэр ард ингээл кофе тэ, хүний одоо юу гэдэг ойр зүр юм ойртуулаад пасторын туслах байгаал ингээл амьдрна. Хэцүү юм байна. Тийм болохоор тийм болохгүй. Гуравдугаарт нь би өөрөө бас үйлчлэгч болохгүй. Зүгээр бурхантай сайн харилцаа тэ. Сайнаас харилцаал ингээл нэг өөрөө тэ нэг амар тайван аятайхан явж гэсэн тийм гурван зүйлийг огт хийхгүй гээд бүр ингээд шийдсэн байсан. Тэгээ тэрийгээ бүр ингээд цуглаан дээр зарладаг гэсэн. Би бол ингээд үйлчлэгч болохгүй, би ингээд гоё энгийн итгэгчээр гоё амьдрна гээд тэгдэг гэсэн. Тэгээ байж байсан чинь сүүлд нь одоо ингээд цаг хугацааны эцэст одоо ингээд харахад яг хийхгүй гэсэн гурван зүйлийг хийсэн гэж байгаа байхгүй. Тэгээ одоо нарийн мэргэжлийн нөгөө хүнс хоол тэжээлийн мэргэжилтэн болсон. Тэгээд мэргэжлээрээ хувьд ч нэг бурхан яг л ингээд энэ мэргэжлийг сонгуулсан. Энэ сонгохгүй гэсэн мэргэжлээрээ үнэхээр хавар нарийн мэргэжлийн хүн болоод тэрүүгээрээ ажиллаад Солонгостой нэг номерын хоол зүйч мэргэжилтэн болсон байгаа. Ямар мундаг те. Бүхий л номыг бичээстэй нийцэж буй эсэхээр нь жишиж үнэл. JC Ryle. Итгэл үйлчлэлийн Мирагийн номын тавиур. Сайн байцгаана уу үзэгчдээ. Мирагийн номын тавиур подкаст маань энэхүү дахин нэг шинэ дугаараа эхлүүлж байна. Тэгээ бидний эхний season ы хамгийн сүүлийн дугаар маань нэгэн онцгой зочинтойгоор холоос бас зорин ирсэн зочинтойгоо хамт та бүхэндээ бас нэгэн зохиогчийн гайхалтай номыг та бүхэндээ товчлон хүргэхээр ярихаар бид студид цугласан байна. Тэгээд студид дэлгэрэх орчуулагч маань ирсэн байна. Тэгээд өнөөдрийн ном маань надад айгүй онцгой санагдаж байгаа. Тэгээ яг тэгэхээр Солонгос улсын Хо Ге Йон гэдэг зохиолчийн Библийн уялдаа холбоо ба гол утга санаа гэсэн номыг хамтдаа ярилцсан. Тэгээд энэ ном дээр одоо уриа үг гэх юм уу те, энэ үг нь бол Бурхны зүрх сэтгэлийг Библиэс олж харах нь гэд. Библийг одоо уялдаа холбоо, тайлбар, утга санааг итгэгч хүмүүс яаж ойлгох юм бэ? Энгийн өнөөдөр ажиллаж хийж байгаа, үйлчлэл хийж байгаа итгэгч нар өөрөө яаж ойлгох вэ гэдэг талаар ийм гэдэг талаар гарсан бид нарт тайлбарлаж өгсөн энэ гайхалтай ном байна. Тэгээд зүгээр нэг юм номоос гадна дасгал ажлын номтой бас стикертэй дотроо маш их агуулга зурагтай ийм онцлогтой ном байгаа. Тэгэхээр номоо ярихаас өмнө ном маань бол мэдээч зузаан маш их зүйлсүүд байгаа. Тэгээ номынхаа талаар ярьж эхлэхээс өмнө орчуулагчийн талаар болон зохиогчийн талаар бид нараас мэдэхийг хүсэж байна. Тэгээд та өөрийгөө гоё танилцуулаад танаар юу нойрд сайн сайхан юу байна? Монгол улсдаа ингээд ирсэн чинь ямар байна гэдэг талаараа ярья. За, тэгээ сайн байцгаана уу? Намайг Алтансүхэн Дэлгэрэх гэдэг. За, тэгээ би одоо Монголд хүүхэд байхаас чуулганд явж исэн. Тэгээд явж байжгаад 13 жилийн өмнө Солонгос руу одоо суралцахаар явсан. Тэгээд 13 жилийн өмнө очиод тэндээсээ хэлний бэлтгэлээс ахуулаад солонгос хэл сурахаас л ахуулаад сурч эхэлсэн байгаа. Тэгээд үргэлжлүүлээд теологийн ангид ороод магистр хамгаалаад тэгээд үргэлжлүүлээд бас суралцаад одоо бол докторийн ангид орсон. Тэгээд бас явж байна. Тэгээд ерөнхийдөө бас дээрэс нь суралцсангаа чуулганд үйлчилж байгаа. Тэгээд Солонгост байдаг Аньян хотын Сэжуан Монгол гэж чуулганд ахлагчаар одоо ингээ үйлчлээ явж байна 2017 оноос хойш. За, тэгээ мөн дээрэс нь 2022 оноос хойш Солонгос дахь Христ итгэл монголчуудын холбоо болох МСАК гэдэг байгууллагт холбоонд одоо удирдах зөвлөлийн гишүүнээр бас ингээд давхар үйлчлээд ингээ явж байна. Тэгээд бас олон жилийн дараа Монголдоо ирээд гоё байна. Тийм гоё агаартай. Тэгээд бас хаасаагүй монголоор ярингуут бас ингээд гайхаад ингээд очиод ингээ хараад байгаа байхгүй тий. Тэгээд тий тэгтээ бас гоё санагдаж байна. Тэгээд бас ингэж яваад тэгээ бас энэхүү нэвтрүүлэгт бас намайг бас гоё урьж оролцуулсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд бас номоо танилцуулаад бас дээрэс нь өөрийгөө бас тодорхой хэмжээнд ингээд ярилцах боломжийг өгсөн та бүхэнд маш их талархаж байна. Баярлалаа. Тэгвэл таны энэ номтой танилцсан түүхээс бас сонсомоор санагдаж байна. Энэ номтой яг яаж танилцав, яаж орчуулах тэр сэдэл хаанаас бий болсон бэ? За, энэ номыг болохоор хамгийн анх манай нэг өмнө чуулганы илгээлтийн пастор. гэж байсан, уудуу хий гээд пастор. За тэгээ тэр пастор маань бас их сургуулийн багш хүн. Тэгээ байж байгаад нэгэн өдөр маань надтай айгүй дотно. Би бас орчуулга хийгээд ингээд доор нь үйлчилдэг байсан. Тэгээ тэр пастор маань яасан, энэ нэг гоё ном байна. Тэгээ цуглаан дээр юм сургалт хийгээд үзсэн чинь хүн болгон айгүй дуртай хүлээж авлаа. Тэгээд нэг теологийн гүн гүнзгий юм ингээд зааж байгаа биш. Энгийн ирнэ Библийг айгүй гоё ингээд хөнгөн ойлгочихоор ингээд дасгал ажил мажлаа хийгээд зэрэгцээд хөгжилтэй байдлаар асуулт тавиад ингээд сурч боломжтой ном байна. Тэгээ чи нэг ирээд нэг сонирхооч гээд намайг чуулган дээр урьсан. Тэгээ би цуглаан дээр нь очиод энэ номыг солонгосоор ингээ аваад үзсэн чинь үнэхээр бас ингээд ямар ч насны хүн ингээд суралцаад тэ Библийг ингээд бүр ингээд ойлгохгүй байдаг тэр нарийн ширийн зүйлсүүд ингээд бүр эсвэл хүснэгтлээд эсвэл зургийг зураад ингээд тэгээ доор нь сайн тайлбарын нарийн гэж бичээд өгсөн. Энэ бүгдийг хараад аа зүгээр ном байна. Ер нь ийм номоор явбал зүгээр юм байна гээд тэгж санагдсан. Тэгээд дараа нь зохиогчтой нь бас пастор маань уулзуулж өгсөн намайг. Төр Солонгос ирсэн байна гээд. Тэгээд очиж уулзах үзсэн зохиогч маань нэлээн гүнзгий теологийн зүйл бол байхгүй. Гэхдээ итгэгч хүн мэдчих хэвээр бүх одоо суурь зүйлсүүдийг энд би багтаахыг хичээсэн. Би нэлээд олон жил 10 гаруй жил тэмдэглэл Библи уншиж тэмдэглэл хөтөлж байгаад тэр хөтөлжсэн тэр зүйлсээрээ би энэ номыг гаргасан гээд хэлж байсан. Тэгээд тэр үед би за тэгвэл би ингээд энэ номыг орчуулъя. Дараагийн номыг орчуулгаар авъя гээд. Тэгээд би анх жилийн хугацаатай хугацаа тавиад тэгээ аваад орчуулж ирсэн. Тэгээд орчуулж байгаа хугацаанд айгүй их одоо текст ихтэй, зураг ихтэй тийм байсан. Гэсэн ч гэсэндээ бас одоо юу яагаад одоо цаг цав гарах болгондоо сайн орчуулаад явж исэн боловч жил гарны дараа ном маань дууссан баг. Тий. Нэлээн бас цаг хугацаа орсон. Тий, цаг хугацаа хөдөлмөр маш Дээрэс нь зүгээр нөгөө нэг ийм нэг ном биш. Дахиад дасгал ажлын номтой давхар ийм давхар одоо ажиллах дасгал ажлын дахиад нэг ном байгаа байхгүй, хоёр ном байгаа байхгүй тий. Тэгэхээр ялтчгүй маш их хөдөлмөр цаг хугацаа орсон байх. Тэгээд би нөгөө номныхоо манай орчуулагч маань над руу номынхоо эхний хэсгүүдийг явуулсан. Тэгээд тэрийг уншиж байхад өөрөө энэ зохиогчийн Хо Гэ Йон гэдэг энэ хүний түүх нь өөрөө надад маш онцгой бас аюу сэтгэл хөдлөсөн байхгүй юу. Тэгэхээр та үзэгчид сонсогчид бас энэ зохиогчийн талаар ярьвал энэ зохиогч яагаад өөрөө бас энэ номыг бичих болсон юм, тэр сэдэл нь хаанаас ирсэн гэдэг талаар хоёулаа зохиогчоо танилцуулъя. За зохиогч нь бол Христ итгэлт гэр бүлд төрсөн. Тэ хүүхэд байгаасаа гэр итгэлийн амьдралаар явсан. Тийм олон охинтой айлын одоо бага охин байгаа. Тэгээд одоо яасан бэ гэхлээр төрхөөсөө анхандаа нөгөө ээж аавынхаа цуглаанд явж байсан тэр итгэлийн амьдралыг хараад ер нь бол нэг аймар сүртэй юу яахгүй пастор мастар ч юм пасторын эхнэр болохгүй, өмчлөгч болохгүй, зүгээр бурхантай сайн харилцаатай зайнаас харилцана гэдэг шүү дээ. Сайн харилцаатай итгэлээ сайн сахиад тэгээд л нэг аятайхан явж яая даа гэсэн нэг тийм бодолтой байсан гэж хэлж байсан. Тэгээд ер нь би нэг гурван зүйлийг ерөөсөө хийхгүй гэж шийдсэн байсан гэнэ. Тэгээ нэг нь болохоор мэргэжил дээр бол би хэзээ ч нэг аймар сүртэй нэг нарийн мэргэжлийн хүн болохгүй. За ингээд нэг энгийн тэгээ нэг бараг тэгээд л нөхрөө дагаад л амьдарч байхад Солонгос чинь тэр бол энгийн штэ. Амьдарч явах болно доо гэсэн нэг тийм бодолтой байсан гэж байгаа. Хоёрдугаарт нь болохоор хэзээ ч нөгөө пасторын эхнэр болохгүй гэж бодож байсан гэж. Самун гэж ярьдэн штэ. Хэвээ хэзээ ч пастор эхнэр бол тэр ард ингээд кофе тэ хүний одоо юу гэдэг ойр зүр юм ойртуулаад пасторын туслах байгаад л ингээд амьдрна. Хэцүү юм байна. Тийм болохоор тийм болохгүй. Гуравдугаарт нь би өөрөө бас үйлчлэгч болохгүй. Зүгээр бурхантай сайн харилцаатай. Сайнаас харилцаал ингээд нэг өөрөө тэ нэг амар тайван аятайхан явж гэсэн тийм гурван зүйлийг огт хийхгүй гээд бүр ингээд шийдсэн байсан. Тэгээ тэрийгээ бүр ингээд цуглаан дээр зарладаг гэсэн. Би бол ингээд үйлчлэгч болохгүй би ингээд гоё энгийн итгэгчээр гоё амьдрна гээд тэгдэг гэсэн. Тэгээ байж байсан чинь сүүлд нь одоо ингээд цаг хугацааны эцэст одоо ингээд харахад яг хийхгүй гэсэн гурван зүйлийг хийсэн гэж байгаа байхгүй. Тэгээ одоо нарийн мэргэжлийн нөгөө хүнс хоолт ижилийн мэргэжилтэн болсон. Тэр нь гэсэндээ Солонгосын тий Солонгосын хамгийн том сургууль Sky гэж ярьдаг шүү дээ. Сөүлийн их сургууль тий одоо Кореа их сургууль тэгээд Йонси их сургууль гээд. Тэгсэн чинь тэр гурван сургуулийн Йонси их сургуулийг төгссөн байгаа энэ зохиогч маань. Тэгээд мэргэжлээ болохоор яасан ч яах вэ гэж энэ ангид орсон байгаа байхгүй нарийн мэргэжлийн ангид. Тэгээд мэргэжлээрээ хувьд ч нэг бурхан яг л ингээд энэ мэргэжлийг сонгуулсан. Тэгээ хорт хавдартай хүмүүст зориулсан. Болон хорт хавдартай хүн, хорт хавдартай хүмүүсийн гэр бүлд зориулсан ямар хоол идвэл хавдраа хурдан эдгээж хавдраас сэргийлэх вэ гэдэг тийм одоо сургалтын материал гаргаж тэгж хүмүүст зөвлөгөө өгдөг тийм мэргэжилтэн. байсан байгаа. Тэгээд ийм сонгохгүй гэсэн мэргэжлээрээ үнэхээр аймар нарийн мэргэжлийн хүн болоод тэрүүгээр ажиллаад Солонгостой нэг номерын хоол зүйч мэргэжилтэн болсон байгаа. Ямар мундаг эмэгтэй. За хоёрдугаарт нь хэзээ ч нөгөө үйлчлэгч болохгүй гэж байсан шүү дээ, тий. Үйлчлэгч болохгүй. Тэгээд гуравдугаарт нь нөгөө юу болохгүй гэж ярьж байсан тий. Нөгөө пасторын эхнэр болохгүй гэж тэгжсэн. Тэгээд чуулганд явж байсан чинь нэг жижигхэн анхлагч залуу байгаад байсан. Тэгээд гэр орончгүй тэгээд цуглаан дээр амьдардаг. Тэгээд л ингээд үйлчлэгээ явдаг. Нэлээд хэцүү амьдралтай ээж аавгүй тийм хүн байсан. Тэгээд чуулганых нь аягүй сайн амт тий сайн магтдаг тэр. Тэгсэн ч гэсэн манай одоо илгээ одоо зохиогч маань тухайн үед бол тоохгүй байсан баг. Том сургууль төгссөн тий ерөөс мэргэжилтэй ийм байсан. Гэсэн хэдий ч гэсэндээ тэгээд пастор нь аягүй зөвлөсөн. Тэгээд залбирсан. Тэгээд л одоо бас хэзээ суухгүй энэ залуутай гэж тэгж байсан. Тэгээд яг бурхан зүрх сэтгэлийн нэгхэн үүрийн залбир дээр эргүүлээд л. Тэгээд тэр залуутай суусан гэж байгаа байхгүй. Тэгээ нөхөр нь тэгээд самбаны болчихж байгаа. Тэгээ гуравдугаарт нь би хэзээ ч илгэлдэгч болохгүй ээ тий. Пастор ч болохгүй, үйлчлэгч болохгүй, бурхантай сайн харилцаатай зайнаас ингээ гоё амьдарна гэсэн чинь нэг л мэдсэн чинь үйлчлэгч болчихсон тий. Явж байсан гэж. Тэгээд л ингээд пасторын эхнэр юм чинь ингээ зүгээр байгаад байж болохгүй шүү дээ. Тэгээд л ойр зарим нартуулаад ингээл явж байсан. Тэгээ сүүлдээ нөхрийнхөө ингээд нөгөө тий Хятадад бас олон жил үйлчилсэн. Тэгээд хүмүүст ингээд библийн хичээл зааж байгаа мааж байгаа ингээд сонсоол тэгээд л өөрийнхөө туршлагыг бас бодсон гэж. Өөрөө хоол зүйч тий мэргэжилтэй учраас ингээд хүмүүст яаж зөвлөгөө өгөх, ямар сургалтын материал гаргаад заавал бас яадгүй гээд тийм маш их туршлага байсан учраас нөхрийгөө бас ингээд харж байгаад Библийг бас ингээд бас зааж болох юм байна даа гээд арай өөр өнцгөөс хараад тэгээ нөхөртэйгөө ярилцж явах үед нөхөр нь одоо би ингээд юу явбал яаж ийн гээд нөхөртөө ярилцах үед нөхөр нь зөвлөсөн гэсэн. Чи ингээд юу яа? Надаас илүү бараг заах юм байна. Тийм учраас ингээд судалсан тэр тэмдэглэлийн дэвтрийг сайн хөтлөөд жисэн тэр зүгээрээ чи ном гаргавал зүгээр юм байна. Чиний материалаар хүмүүст юм заавал хүмүүст илүү хүрэх юм байна гэж зөвлөөд тэгээ бүр энэ Библийн уялдаа холбоо ба гол утга санаа гэх номынх нь нэрийг нөхөр нь хүссэн. Тэгээд нөхрийнхөө зөвлөсний дагуу энэ номыг гаргасан байсан. Тэгээд үнэхээр амьдралдаа хийхгүй гэсэн зүйлсүүдийг бурхан надаар хийлгэсэн л гээд гэрчилдэг. Тэгээд бүгдийг хийлгэсэн гэж гэрчилдэг. Тэгээд өөрийгөө ч гэсэндээ те бурханд ашиглагдана гэдэг бол нөгөө хоол зүйчтэй улсын нэг номер тавьдаг тэр том мэргэжилтэн байгаа л олонны өмнө байгаа л нэр хүндтэй байгаа л их мөнгө олоод их том карьертай байхаас илүү бурхны өмнө ашиглагдана гэдэг зүйл бол тэрнийг хэд нугалсан айгүй гоё баяр хөөртэй бурхнаас өгөгдсөн тэр нэг сайхан амьдралын цаг хугацаа бүх зүйлсүүдийг ёстой нэрээ бурханд ашиглагдаж байгаа бурхны алдрын төлөө ашиглаж байгаа миний сайхан амьдралын цаг хугацаа гэж өөрөө бас гэрчилж байсан баг. Тэгээ яг би нөгөө энэ хүний түүхийг уншаад ингээ гүйлгээд харж байхдаа нөгөө Мосегийн түүх айгүй орж ирсэн. Тэр нь болохоор Мосе чинь 40 жил Египтийн тэр хааны ордонд өсгөөд те 40 жил цөлд биш 40 жил нөгөө нэг хонь хариулаад те халаминдаа дахиад 40 цаад 40 жил нь цөлд өнгөрөөсөн гэдэг ч юм уу. Амьдралынх нь үечлүүлдэд тэр цөлийн тэр бурхан өөрийнхөө дуудлага руу дуудахдаа нөгөө тэр 40 40 жилүүдэд бэлтгэж байсан талаар гардаг штэ тий. Яг тэрнтэй адилхан зохиогч юм магадгүй бурхан тэгж ашигласан юм шиг санагдсан. Нөгөө тэр мундаг их сургуульд сураад тэр судалгаа шинжилгээ юмтай хандах тэр одоо академик гэх юм уу тэр мэдлэгүүдийг аваад эргээгээд тэр зүйлээ бурхны үйлчлэлд зориулаад магадгүй ном, библийн уялдаа холбоог гаргах гол утга санаа нь юу юм гэдэг ч юм уу библи судлалд магадгүй туслах хүмүүсийг хончлох магадгүй энэ зүйл рүү ингээд одоо хөтөлсөн болов гэж аягүй бодогдсон. Тэгэхээр зохиогчийн хувьд бол маш одоо түүхийг судлахдаа маш догдолж сэтгэл хөдөлж байсан. Тэгэхээр нөгөө зохиогчийн маань талаар бас хэд хэдэн түүхүүд байсан. Тэр нь хамгийн надад үлдсэн одоо тод санаад байгаа нь үхлийн өмнө гээд нэг юм дэд гарчигтай нэг хэсэг байсан. Тэр талаар та ярьж өгвөл. Яг л нөгөө Библид гарсан мундаг мундаг одоо түүхүүдийг харангаа бас өөрийгөө ингээд харж олж харсан хүний нэг нь бол энэ Хогийн ингээд зохиогч байхгүй. Маш тийм амьдрал бардам, сайн сайхан итгэгч гэр бүлд юугаар ч дутаагүй өсөж өндийсэн те. Тэгээд одоо ингээд нөхөртэйгөө гэрлээд ч гэсэндээ те ингээд нөхрөө дагаад зүгээр л ингээд амьдарч байсан тийм зүйлсүүд байсан ч гэсэндээ яасан бэ гэхээр сүүлд ингээд үхлийн өмнө гээд энэ хэсэг дээр болохоор сайн сайхан ингээд амьдраад бардам байгаа те мэдлэгтэй байгаад гоё ингээд байж байгаад сүүлд ингээд. Хөхний хортой хавдар туссан байгаа. Тэгээ хөхний хортой хавдар тусаад өөрийгөө эргэж харсан гэж байгаа байхгүй. Би өөрөө хүмүүст хорт хавдар тусч болохгүй шүү. Ингэж хооллоорой, ингээрэй тэгэрээгээ зөвлөдөг хүн байсан гэж байгаа байхгүй тий. Тэгэл хорт хавдараас туссан хүмүүс болоо гэр бүлд нь анхаарал тавиал бүр ингэдэж шүүгээ тэгдэг байсан хүн өөрөө туссан байсан. Тэгээ тэрийгээ хараад өөрөө өөртөө аймар их урам хугарсан гэж байгаа. Мэргэжилтэй хүн байж гээд. Тэгээ гисэн ч гэсэндээ бурхан үгээр дамжуулаад цөлд намайг сургасан. Тэгээ Мосег яаж бурхан бэлтгэж сургасантай адил намайг сургасан. Тэгээ бас Йосеф ч гэсэндээ тий ингээл Йосефийн түүхийг бас ярьж байгаа байхгүй тий. Йосеф ч гэсэндээ ингээл айгуу сайхан гэр бүлтэй Иаковын гэр бүл төрөөл ингээл шин дээл өмсөөл айгуу сайхан өсөж тийсэн ч гэсэндээ Египт рүү худалдагдаад Египтэд очивол ингээд шорон хоринд ороод ингээл аймар хэцүү амьдрал туулаад гэхдээ л дараа нь фараоны баруун гар болохдоо айгуу гоё бэлтгэгдсэн байсан шүү дээ. Тэрнтэй адилхан зохиогч маань ч гэсэндээ маш олон зүйлсүүдийг туулангаа бас сургалтын юм хум гаргангаа тэгээд энэ номыг гаргах зүйл бэлтгэгдсэн бас амьдрал дээр ч гэсэндээ маш их бэлтгэгдсэн сэтгэл зүйн ярьж тэр одоо итгэлийн хувьд ч гэсэн илүү төлөвшсөн. Тэр зүйлсүүдийг олж авсан гэж ярьчихсан. Тэгээд хорт хавдартай байгаад байнгын хорт хавдартай байсан учраас Солонгост нөгөө химийн эмчилгээнд орж исэн. Тэгээл ингээл эмчилгээнд болонгот ирээл тэр болгоныг даван туулна гэдэг чинь маш том сэтгэл зүйн тэмцэл байдаг. Нэг химийн тарианд ороод тэмцдэг гэж байгаа. Тэгэл тэмцээл байж бол арай гайгүй бол нэг хэдэн сар амраадаг. Тэгэл жоох амарч байгаа дахиад тэмцдэг юм байсан. Тэгэл тэр болгон дээрээ бас ингээд бурхантай хамт ингээл даваал ингээл төлөвшөөл дарж ирсэн. Гэхдээ эмнэлэгт хэвтэхдээ хүртэл зүгээр хэвтээгүй гэж байгаа байхгүй. Ингээд тасагтаа ингээд хэвтэж байгаа үед нэг хажууд нь бас нэг итгэгч хүн байсан гэж. Тэгээ тэр итгэгч хүн орж ирэл би библиэ сайн ойлгодоггүй шүү дээ. Гэхдээ яг сүмд явд ингээл ингээд ярьдаг байсан. Өө тийм үү тэгэл зохиогч маань сонсчоол тэгвэл юу яа миний ингээд тэмдэглэл ингээд хөтөлсөн библийн ингээд танд ингээд ойлгуулчих гоё юм бэлдсэн юм байгаа. Та энээс ингээд жоохон жоохон тасагтаа уйдсан шүү дээ эмнэлэгт. Та ингээд уйдаад ивэл манайд ингээд ороод тэгээ хоёулаа библийн хичээл хийгээд тэгээ тэр хүнд ингээд библийн хичээл зааж ирсэн байгаа байхгүй. Эмнэлэгт тэр химийн эмчилгээнд байх хугацаанд. Тэгээд яасан чи тэр хүн өө би өстө юу ч ойлгодоггүй нэ л өстө манай гэр бүл итгэгч юм чинь ингээл ингээл дагаа явдаг байсан. Тэгсэн чинь өөрөө ингээ ойлгосон чи ямар гоё юм бэ. Өстө гэрийнхэн дээр би бараг очиод заах хэмжээнд болчлоо гэд хэлсэн гэж байгаа байхгүй. Тэгээд тэр үед зохиогч урам авсан гэсэн. Аа би ингээд хүнд ингээ хүрэх юм хийж чадах юм байна. Тэгээ энийг ном болгож гаргая гэж бодсон гэж байгаа. Тэгээд тэр хүн ч гэсэндээ ингээ эмнэлгээс гараад юу яах вэ ч гэсэндээ айгүй сайн библийн мэдлэгтэй болоод бусдад заана гэж явсан гэд. Тэгэж гэрчилж ирсэн. Тэгээд үнэхээр тэр өвчтэй зовлонтой тэр үеийг ч гэсэн бурхан ашигласан гэж байгаа. Тэгэхээр маш их бахархмаар тийм эмэгтэй. Тэгээд одоо бол нөгөө эмнэлэгтээ гайгүй болсон ч гэсэндээ байнгын нөгөө нэг хавдар сур туссан хүн дахин сэдрэх магадлал маш өндөртэй байдаг. Тийм учраас бас айдастай нэг талаар нэг талаараа бас залбиралтай. Тэгээд айгүй гоё даруй болсон гэдгээ л өөрийгөө дандаа гэрчилдэг. Бурхны юм. Бусдын өмнө айгүй гоё гэрчилдэг байгаа. Христэд суурилсан цахим болон сонсдог ном. Библи подкастын цогц платформ. Өөрийгөө гэрэлтүүл, амьдралаа гэрэлтүүл. Гэрэлт апп хаана ч хэзээ ч хамт. Гэрэлт апп. Тэгвэл таны орчуулж исэн үйл явцын талаар хоёулаа ярилцвал яг орчуулах үйл явц ер нь ямар байсан? Та үйл явцдаа магадгүй өөрөө дахиад шинэ зүйл сураад магадгүй хэрэгжүүлээд явсан ч юм уу эсвэл орчуулгын явцад тийм танд тохиолдсон ойлгож авсан ухаармаар тийм зүйлс юу байсан бэ? Таны сэтгэлд тод үлдсэн зүйлс. Тийм, орчуулгын хувьд болохоор би нөгөө ингээ өдөр болгон орчуулах завгүй. Тэгээ үйлчлэл, сургууль. Тэгэл ингээл бас янз бүрийн зүйлсүүд байсан. Гэсэн ч гэсэндээ би ингээд цаг товлцдог өдөр болгон. Яг тэдээс тэдэн цагийн хооронд гээд тэгээд номын санд очиж сууж байгаад орчуулдаг байсан. Яг тэр төвлөрч орчуулах хэрэгтэй учраас. Тэгээд орчуулаад эхнээсээ ингээ явж байгаа хувьцад зохиогчийн түүхээс авахуулаад би чиг үерч эхэлсэн. <laughs> Ер нь бол тэ нэрээ яг л итсэн байна гэл. Тэгээ зохиогчийн түүх бол миний түүх аймар ойрхон туссан. Би чи өөрөө зохиогч маань 28 жил гадаад бараг ингээ 30 дахь жилдээ гадаадаар ингээд үйлчлээд амьдран явж байгаа хүн. Миний хувьд ч гэсэн тэ Солонгост очиод маш их удацсан те ингээл амьдарч исэн. Тэгэл бас янз бүрийн бас бие мие өвдөөд бас яг үхэлтэй тулж исэн тийм зүйл надад байсан байхгүй. Тэгээ би чинь ер нь бол энэ дэмжлэгт боломжгүй Солонгост очиж бас суралцсангаа Бурхны үйл гэж би боддیں۔ Агалаанд ороод дэмжлэгдээд эрүүл болоо гарч ирсэн байхгүй. Тийм болохоор энэ хүний юм аймар ойрхон тусаад байгаа байхгүй. Тэгээд ингээ гарч ирж байсан тэр зүйл. Тэгээ дараа нь бас ингээд номнууд нь одоо яг үндсэн сэдэв рүүгээ ороод ингээ орчуулж байгаа үед бол нийтдээ 3 бүлэгтэй ном байсан. Эхний хэсэг нь болохоор хуучин гэрээ ба шинэ гэрээ гэдэг ерөнхийдөө нэг Библи юу юм те Библийг яаж унших ёстой юм. Библи бол амьтай ном. Яагаад амьтан ном юм гээл. Тэгээ дээрээс нь бас те яагаад бид нар ингээ Библийг судлах ёстой юм гэдэг утгаар нь бас одоо бичээд тэгээд юу яаж байгаа вэ? Адам Ева хоёрын тэр те сайн мууг мэдүүлэгч модны жимснээс идсэн идээгүй нь бид нарт ямар хамаатай юм гэж асууж байгаа ичиж байгаа байхгүй те. Гэтэл та яг тэр нөхцөл байдалд байсан бол яг ингээд те Адам Ева хоёр шиг ч юм уу байдалд ороод орох үед яг сайн давж гарч чадах байсан уу? Та яг өөртөө яг одоо итгэлтэй байна уу гэж асууж байгаа байхгүй. Тэр үед итгэлгүй болж байгаа байхгүй би те 100%. Гэг чинь ингээд яагаад энэ ингээ холбоотой юм? Библийг яагаад судлах ёстой юм ч юм уу? Илүү тийм байдлыг нэгдүгээр бүлэг дээр илүү тусгаж өгсөн тийм зүйлсүүд байсан. Тэгэхээр Библи уншихдаа ч гэсэндээ юун дээр анхаарах юм? Тэгээ авралын түүх талаас чи анхаарах хэрэгтэй. Энэ бол Бурхны надад өгсөн авралын түүх гэдгийг харах хэрэгтэй. Тэгээ Бурхны амьд үг гэж харах хэрэгтэй те. Бурхны үг логос гэж харах хэрэгтэй. Том объектоор. Мөн дээрээс нь рема буюу тэгээ субъектив ойлголтоор өдөр бүр надад өгж байгаа тэр нэг чимээгүй цаг шиг те өгж байгаа тэр үг гэж чи харах хэрэгтэй гэдэг ч юм уу. Библийг илүү одоо яаж ямар өнцгөөс яаж тусгаж авч унших вэ гэдгийг бас сайн тусгаж өгсөн байлээ. Тэгээ Библи уншихдаа ч гэсэндээ бас нөгөө нэг тооцоо хийж битгий унш гэж. Тэгээ нэг сохроор уншдаг шүү дээ бид нар ч те. Тэгэж ингээл хууцаа сөхөөл ингээл сохроор битгий унш. Харин нөгөө гэхлээр яг бурхны амьд үг ямар тэр өөр хүлээж авч чи өөрөө бурхныг дагаж уншиж сур. Үүнээс би уншаал би ингээл юмаа товлоол юм биш гэдгийг сайн бас библи унших аргачлал болоо тэр зүйлээсээ бичиж өгсөн байсан. Нэгдүгээр бүлэг дээр. Тийм тэгээд дараа нь хоёрдугаар бүлэг дээр болохоор хуучин гэрээг тарьж байсан. Хуучин гэрээн дээр уншаад үзэхлээр Эхлэл ном тэгээ Египтээс гарсан тооллого Левит гээл ингээл явж ангуут чинь те Левит тооллого дэд төлөнгүүт хүнд болоод ирдэ шүү дээ ер нь библи те би өстэй яг библи бүтнээр нь уншина гэж хүмүүс эхэлдэг. Тэгэл явж байгаа л Эхлэл Египтээс гарсан сонирхолтой шүү дээ. Тэгж явж байгаа Левит тооллого руу ороод балараад эхэлдэг те. Тэгэл юун баахан юу тахил махил гараад байна. Энэ тэр тооллого гараад баахан тоо гараад ёо гэдэг те. Хүмүүс шантардаг шүү дээ. Тэгээ тэр мэрийг хүртэл ингээд аягүй гоё цэгцтэй ойлгоход амраар бичсэн байсан. Тэгээ хуулиудыг ч гэсэндээ яагаад Левит ном дээр тийм хууль дээр туул ном дээр байгаад байгаа гэдгийг ингээд цэгцтэйгээр бичсэн байсан. Тэгээ дараа нөгөө хаадууд эш үзүүлэгч нар ингээл бага их эш үзүүлэгч нар ингээл олон сэдвүүд гарч байгаа. Тэр болгоныг хаадуудыг ч гэсэндээ бид нар сайн мэддэггүй шүү дээ. За тэр хаан байжээ гээл ингээл өнгөрдөг. Тэгмэд хаадуудыг хүртэл бүгдийг ч гэсэн агаад одоо нэртэй зурагтаа оруулаад сайн байсан хаан бурхны өмнө итгэмжтэй байсан. Тэгээ муу байсан хаан юун дээр алдсан энэ хаадууд гэдгийг хүртэл ингээд ялгаад салгаад ойлгомжтой болгоод бичээд өгсөн байсан. Тэгээ хуулийн хувьд мөн дээрээс нь таван тахил гэж байгаа их тахил бурханд өргөддөг те эвийн тахил, тэгээ шатаалт тахил гэдэг ч юм уу те янз цагаатгалын одоо тахил гэдэг ч юм уу янз бүрийн зүйлсүүд байсан. Тэгээ тэр бүгдийг ч ямар утга учиртай юу ямар амьтнаар өргөдөг байсан ч юм уу те. Тиймэрхүү байдлыг бас аягүй сайн тусгаж өгсөн болохоор хүмүүс ингээд Библийг бүхэлд нь уншаад тэр болгоныг ялгаж салгаж чадахгүй шүү. Тэр болгоныг зураг хөрөхтэй. Тэгээд тайлбартай. Тэгээ ойлгомжтой. Ямар нүгэл үйлдсэн үед яадгийн эсвэл дайнд гарч байгаа үед ямар тахил өргөдөг байсан гэдэг ч юм уу. Энэ болгоныг салгаж бичиж өгсөн учраас илүү хуучин гэрээ илүү цэгцтэй болж өгсөн. Дээрээс нь эш үзүүлэгчдийн талаар ч гэсэндээ энэ эш үзүүлэгч юуны талаар эш үзүүлдэг байсан юм уу те ингээд нэг арай гоё цэгцтэйгээр бичиж өгсөн байсан. Тэгээ тэр нь бас хуучин гэрээг ойлгоход амар болсон. Хуучин гэрээнд ойлгомжгүй байдаг олон зүйлсүүдийг ялгаж салгасан. Дээрээс нь адилхан нэртэй олон хүмүүс байгаа. Тийм шүү. Тийм тэр болгоныг бас энэ ийм шүү, энэ ийм юунд үйлчлэлт байсан шүү гэдгийг бас ялгаж салгаж өгсөн. Тийм зүйлсүүд нь илүү бас сайн байсан. За 3 дугаар бүлэг дээр болохоор юу гарсан бэ гэхлээр илүү шинэ гэрээ. Тэ одоо яг Есүс Христийн ургийн бичгээс ахуулаад тэгээд ингээд цэгцтэйгээр зураг бас ингээд орлоо зураг хөрөгтэй болгоод тэгээд үргэлжлүүлээд нөгөө одоо Есүсийн үйлчлэлүүдийг бас ингээд ангилж өгсөн байгаа байхгүй сургаалт зүрэлтэй холбоотой үйлчлэлүүд тэгээ эдгэрэлтэй холбоотой үйлчлэлүүд ингээд за одоо юу гэдэг муу сүнсийг хэрхэн хөөж ирсэн тэр үйлчлэлүүдийг ингээд тусад нь ингээд бүлэг бүлгээр нь ялгаад ингээд тавьж өгсөн байсан. Мөн дээрээс нь одоо Петрийн үйлчлэл байгаа шүү дээ Үйлс ном ороод те анхны чуулганы түүх. Тэр болгоныг бас ингээд за ингэж чуулган үүссэн шүү. Тэгээ эндээс ингээд тэгээ Иерусалим чуулган байж байгаа анхны чуулган байж байгаа Антиох руу явсан те үйлчлэл хийсэн. Тэгээ үйлчлэл хийгээ Паул Барнаб хоёроор дамжуулаад тэнд л Христийнхэн гэж дуудсан те. Тэр бүгдийг бичсэн байсан. Тэгээ дээрээс нь бас үргэлжлүүлээд Паулын илгээлт, Паулын захидлууд тэр болгоныг бас ойлгомжтойгоор газрын зурагтайгаар Паул эхнийхээ аянд эндээс гараад энэ хүрээд энэ арлаас энд хүрээд ингэж явсан гэдгийг газрын зурагтаар ингээд тайлбарлаад тэгээ Паул яг юуны талаар ямар хүмүүст хандаж үйлчилсэн гэдэг бичээд тэгээд ингээ хоёр дахь аян ингээд ингээд дахиад тусдаа аяллаа ингээд усан онгоцоор ингэж аялсан ингээд бичсэн. Тэгээ гурав дахь аян ингээд ингээд. Илүү Паулийн илгээлтийн хаяныг илүү нарийн тайлбарлаж өгсөн тийм санагдсан. Тэгээд хамгийн сүүлд нь нөгөө бидний хамгийн ойлгомжгүй байдаг нэг ном байдаг шүү дээ, Илчлэлт ном. Илчлэлт номыг хүртэл зүгээр ойлгох хэрэгтэй. Тэгээ шинэ Иерусалим гэж шинэ газар тэнгэр энийг зүгээр ойлгох хэрэгтэй гэдгийг илүү энгийн мөртлөө бас нэг гажуу шул руу автах амархан байдаг шүү дээ. Тийм учраас энгийн мөртлөө яг Библи суурьтайгаар эвтэйхэн тайлбарлаад гээд өгсөн байсан. Тэгээд бүх үндэстнүүд ирээд эзнийг магтах болно, бүр юу ах болно. Тэгээд Херодууд ийм байсан ч юм уу, ингээд арай илүү цэгцтэй бас нэг хуучин ишлэл номыг бас нэг хөнгөн бөгөөд ойлгомжтойгоор тайлбарсан тийм хэсгүүд бол байсан. Тэгээ бас газрын одоо юу гэдэг нөгөө гажууршлуудаа сэргийлдэг зүйлсүүдийг бас жоохон илүү анхааруулад тэгээд бичсэн, илүү гүн гүнзгий те тэр сүнслэг зүйлсүүдийг тайлбарласан байсан. Тэгээ ер нь бол Библийг тэгдэг шүү дээ те. Эхлэл номын 1 2 дугаар бүлэг, Илчлэлт номын хамгийн сүүлийн хоёр бүлэг. Энэ хоёрыг ингээд хасах юм бол хасна гэж байгаа байхгүй те. Хасах юм бол тэр чигтээ авралын түүх. Есүс Бурхны авралын түүх. Ямар ч одоо юу гэдэг Эхлэл номын 1 2, Илчлэлт номын сүүлийн хоёр бүлэг бол ямар ч гэм нүгэлгүй ертөнц гэж байгаа байхгүй. Тэгээд тэр дундх нь бол нөгөө бид нарыг гэм нүгэлд унасан байгаа шүү дээ. Адам Ева хоёроос бол. Тэгээд тэндээс хавуулаад тэр гэм нүглээс аврах бурхан яаж аврах гэж оролдож те удирдаж явж ирсэн тэр авралын түүх бичигдсэн байгаа гэж зохиогч маань бүр ингээд таслаад ингээд тайлбарлаад ингээд нэг бүрчлэн он тоололтой харуулсан байсан. Тэгээ нийтэд нь бас Библиэд тийм тэдэн ширхэг илчлэлт байдаг. Эш үзүүлэлт байдаг. Тэрнээс 96% нь биелсэн те ихэнх нь биелсэн. Одоо биелэгдээгүй байгаа 4% байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр бурхан бол нөгөө Библи бол тийм үнэн бөгөөд тэ үнэхээр батлагдсан бурханы жинхэнэ амьд үг ээ гэж бичсэн байгаа байхгүй. Тэр бүгд нь бас их одоо хүмүүст одоо хүрэхээр тэ илүү ойлгомжтой энгийн хэрнээ Библийг чинь бид нар сайн ойлгодог хүмүүст бол аягүй тийм энгийн хэрнээ яаж бид нар хүлээж авах ёстой вэ? Яаж бурхан бид нарт үнэхээр хайртай байсан учраас аврах гаал ингээл нэг яваад байгаа тий. Бурханы хайрыг нөгөө агапе хайр гэж хариу нэгтгэхгүй хайр. Тий. Тэр хайрыг ингээд бурхан харвалаа л ингээл өдөртөө гэм нүгэлтэй байсан ч хаяхгүй ингээл явж ирсэн гэдгийг харуулсан. Мөн дээрэс нь Израилийн нөгөө Израильчууд ингээд бурхан зөвхөн израильчуудыг сонгоод авчихсан юм уу? Тэ. Энэ тэнгууд үгүй байгаа байхгүй. Тэр бол зүгээр үлгэр жишээ. Ийм байвал ийм байдаг шүү гэдгийг харуулж байгаа нэг үндэстэн. Түүнээс биш бурхан ганцхан Израилийг сонгож аваагүй. Бурхан бүх үндэстнийг, бүх хэлтнүүдийг өөртөө дуудсан бурхан байгаа байхгүй. Тэгээ тэр бүгдийг аягүй гоё ингээд илэрхийлээд гаргаж ирсэн. Тэр нь аягүй гоё санагдсан. Тэгээ энэ бүгдийг сурангаа би бас нэг чуулганд үйлчилдэг учраас. Тэгээ Сэжү Монгол гэж чуулган гээд Аны хотод байгаа тэр чуулган одоо 23 дахь жилдээ Солонгост үйлчилж байгаа чуулган том чуулганы Сэжүнгээ чуулганы дотор байдаг Монгол цуглаан байхгүй. Тэгээ тэр Сэжүн чуулган маань одоо нийтдээ 15 мянган итгэгчтэй. Тэр дундаас одоо глобал чуулган гээд байнгут 8 гадаад цуглаан байдаг. Хятад, Япон. Тэгээ дээрэс нь одоо Монгол, за тэгээд Вьетнам, Индонез гэдэг гэгч хойд Солонгос гэдэг ч юм уу ингээд чуулганууд байдаг. Тэгээд тэр чуулгануудын нэг нь болохоор манайх. Тэгээд тэр чуулган дээрээ одоо монголчууд маань цуглаад ингээд хүндэтгэл мөнгө 7 хоног болгон өргөж байгаа. Тэгээд тэр 7 хоног болгон номлол бэлдэнэ гэдэг чинь амаргүй. Тийм шүү дээ. Тийм тэгэл ингээд бэлдээл. За одоо ингэ ингээд. Тэгээд сүүлд үед бол ялангуяа нөгөө ном номоор одоо лекц маягтай номлол явж байгаа миний хувьд. Тэгээд тэр дээрээ ч гэсэндээ энэ номноос ашигладаг байхгүй. Тэгээ энэ номоор явж байгаа юм чинь энэ хэсгийг ингээд юу аа гээд жишээ мишээ хэрэгтэй бол эндээсээ бас тэ харна гэх жишээ нэ. Тэгээ бас библийн нэг жоохон ойлгомжтой болох зураг хөргүй байвал бас оруулж болохоор эндээсээ аваад тэгээ номлолд ч ашиглаж байгаа. Мөн дээрэс нь цуглаан маань хүндэтгэл мөрөл өргөнө нөхөрлөл байгаа тий нөхөрлөлтэй гоё нөхөрлөл нь Монгол хоол ундаа гадаад байгаа хүмүүс чинь ер нь Монгол цай Монгол хоол л ивэл гоё нөхөрлөл болоод идэв. Тий. Тэгээл ингээл гоё нөхөрлөөл тэгээл дуусаал яадгүй гэхлээр библийн хичээл бид нар хийдэг. Тэгээ библийн уншингаа энийгээ зэрэгцүүл харчихсан илүү ойлгомжтой болчихдог. Тэгээ ийм учраас чуулган дээрээ ч гэсэндээ одоо ашиглаа явж байна. Мөн дээрэс нь Солонгост одоо пастор ахлагч нарын семинар МСК зохион байгуулж жилдээ нэг. Тэгээ тэрэн дээр ч гэсэндээ сая очиж сургалт хийсэн байгаа. Тэгээ пасторууд маань бас гоё ном байна. Өсвөрийнхэнд ашиглавал илүү зүгээр юм уу гэж аягүй их ярьж илээ. Өсвөрийнхэн чинь ингээд тогтдоггүй гэнэ. Барьж итл ингээл нэг тоглоом мөглөө илүү нэг өөр юм дуртай байгаад байдаг ингээд сууж зороо гэж байна те. Тэгэнгүүт өсвөрийнхэнд ингээд хамтдаа уншаад, стикер наагаад ч юм уу хоорондоо ярилцаад тэгээ зураг мураг будаад хүүхдүүд бол бүр илүү сонирхох юм шүү гээд надад ярьж ирсэн. Тэгээд тийм байна. Болно штэ. Ямар ч хүн, бүх хүнд л зориулсан ном учраас та бүхэн аваад ашиглаж болно шүү гэдгсэн. Тэгээд одоогоор сая 5 сар сургалтыг хийсэн байхгүй. Нээлттэй ингээд Солонгост. Тэгээд яаж их бол хүмүүс нэлээд бас одоо хийгээд яадаг болохоор бүтээлч бас ажил болох юм байна. Тийм болохоор энэ ном бас хэрэгтэй байна гэж хүлээж авч ирсэн. Тэгэхээр нар бас энэ номоор дамжуулаад сургалт болоод бас библийн хичээл, тэгээ бас хойшдоо ч гэсэндээ өсвөр үеийнхэн хүүхдүүдэд бас зориулаад ашиглаж болохоор байгаа болохоор тэр хүмүүст ч гэсэн санал болгоё гэж бодож байгаа. Тэгээд таны яриан дундаас энэ ном маань бас дан ганц текст биш, бас зургийн хэлбэрүүд маш их орж ирсэн. Тэгээ энэ нь зүгээр нөгөө зураг копидоо тавьчаар тавиагүй. Яг онцгойлж энэ номд зориулж зураач ажилласан байгаа тий. Тэгэхээр та зураачийн талаар бас бидэнд танилцуулаач. За, зураач маань болохоор зохиогч маань болохоор Хогийн Йон гээд эгч нь байгаа. За, тэгэнгүүт зураач нь болохоор Хо Сольон гээд дүү нь байгаа. Нэг гэр бүл гэсэн. Тэгээд юу яасан одоо зохиогч маань ингээд анхандаа яг библийн хичээл хийхдээ текст дандаа хийцэн. Тэгээд Google-ээс ч юм уу энэ хэдээс нээврээс ч юм уу ингээд зураг татаал, за энэ ойролцоо энэ яг болж байна гээл ингээд тавиал одоо хичээл номоо заадаг байсан. Тэгсэн чинь одоо нөгөө зохиогч эрх хөндөгдөж эхэлсэн байгаа. Тэгээд нөгөө татаж авч ашиглаж байсан зургнууд нь хоорондоо нийцэл аймар муу байсан. Тэгэхээр энд тэндээс татаад авчирсан. Зарим нь өнгөтэй, зарим нь өнгөгүй. Тэгснээр л нэг нь анимэйшн маягтай, нэг нь шал уран зураг шиг ч юм уу ингээд байсан. Тэгээд тэр үед яасан бэ гэхээр гэрээтэй ярилцаад тэр үед энэ Хоо Солион гэдэг энэ нэг чинь одоо юу яач гисэн баг. Би тэгвэл зургийг зуръя. Гэхдээ би мэргэжлийн хүн биш. Гэхдээ би багасаа тий итгэгч, би одоо Бурхны үгийг бол тодорхой хэмжээнд судалсан. Тийм учраас туслая, гэр бүлийн өрөөнд туслая гээд тэгээд нийтдээ 300 гаруй байна уу зургийг нь бүгдийг нь өөрөө тэгээ нэг бүрчлэн зураад тэгээд одоо энэ нүүрэн дээр ч гэсэндээ энэ зурсан зургуудыг тэр хүн зурсан гэсэн үг. Бүгдийг нь одоо төсөөлж бодоод тий Библид ингээд байдаг зургнуудыг өөрөө зураад тэгээд ингээ оруулж өгсөн байгаа. Тэгээд энэ ч гэсэндээ харах юм бол маш бүтээлч тэгээ ном болсон. Адны ямар нэг юм байгаагүй, жинхэнэ өөрсдөө ингэж бүтээсэн ийм ном байгаа. Тэгээ энэхүү зураач маань ч гэсэндээ одоо гадаадад амьдардаг, Канадад. Тийм тэгээд цагаач иргэдэд зориулсан сургалт явуулдаг. Цагаач иргэдийн хүүхдүүд бас сургалт явуулдаг ийм хүн байгаа. Тэгээд ер нь бол гадаадад амьдардаг хүмүүсийн тэр хүнд хэцүү юу байдлыг аягүй сайн ойлгодог. Тэгээд хичнээн Солонгостой гоё амьдарч исэн ч гэсэн гадагшаа гарвал яг л адилхан л нэг цагаач болол цагаач буюу одоо нэг гадны хүн болол амьдардаг. Тэр зүйлсүүдийг бас сайн мэддэг ийм хүмүүс одоо байсан байгаа. Тэгээ гоё сэтгэл гаргаад зураад тэгээд ингээ нэгдээд хамтарч ажилласан бас их бүтээлч гэр бүл гэдгийг бас харуулж байгаа юм шиг санагдсан надаа. Тэр ном бол өдөр тутмын нөгөө ширээний ном гэдэг шиг хүмүүстээ маш ойрхон байж байнга нөгөө нэг эргүүлж тойруулж харж судалж тэгэхээр ном байна те. Тэгэхээр таны хувьд яг үзэж байгаа хүмүүст тийм зөвлөх номоосоо сурсан зөвлөмж маягийн ч юм уу тиймэрхүү зүйлсүүд байгаа юу? Энэ номноос яг ийм зүйлийг би сурсан гээд хүмүүст мэдээж чинь маш олон зүйлс Библийг ингээд тэр чигт нь учраас маш олон зүйлс агуулгууд байгаа. Тэгээ энэ дотроос магадгүй та жишээ гаргаж ирээд үзэж байгаа сонсож байгаа хүмүүст зөвлөгөө өөрийнхөө зүгээс сурсан зүйлсээс хуваалцвал. За, би тэгээд нөгөө чуулган ахалж байгаа ахлагч учраас ингээд өдөр болгон Библи унших шаардлага гардаг. Тэгэл ингэнгүүт ялангуяа нөгөө өглөө чимээгүй цаг хийж байгаа шүү дээ. Тэ чимээгүй цаг гаргаал ингээд тавиал өг мөгөө гаргадаг. Тэгэнгүүт ингээд надад аймар төвөгтэй санагддаг байхгүй. Гэрийн даалгавар хийж байгаа юм шиг санагдаал тэ. За, ахлагч юм чинь гээл ингээд тийм үү хийгээл Библийг уншаал тэгэл тэрийг ингээд текстжээл оруулаад хамт ингээд хуваалцаал чимээгүй цаг тэгж хийдэг гэсэн. Гэрийн даалгавар хийж байгаа. Зүгээр л нэг тэрийг ингээ хийчихвэл болоо гэсэн тийм сэтгэлгээтэй болсон тий. Тийм байсан. Тэгээд энэ номыг ингээ орчуулаад явж байсан чи тий. Чи ингээд нэг тооцоо хийж байгаа юм шиг Библи битгий уншаад бай гэсэн байхгүй. Тэгээ нэг ингээ нэг гэрийн даалгавар хийж байгаа нэг муу сурдаг хүүхэдтэй нэг яах вэ гэл нэг дуртай дургүй ингээл нэг хийх ёстой юм чинь гэдэг ч юм те. Тиймэрхүү байдлаар ингээд хийгээ тавьж байгаа чинь бурхан тааламжгүй. Харин чи үүнийг ингээд бурхны амьд үг надад яг ингээ хандаад хэлж байгаа үг гэдэг утгаар хүлээж аваад тэгээд үнэхээр бурхан талархалтайгаар заяа унш. Тэгээд тэр үг амьд бөгөөд хоёр талдаа иртэй ямар ч элднээс хурц бөгөөд нугас чүмэг бүгдийг нэвтрлэн орох чадвартай тий Бурханы амьдын үг чамайг ингээд гайхалтай зүйл рүү хөтөлдөг учраас чи түүнийг талархалтайгаар унш. Чи түүнд нэг ингээл төвөгтэй гэрийн даалгавраа хийгээл аймар ядраал тий ингээл нэг хийх ёстой юм хийж байгаа юм шиг тэгж битгий унш гэдэг тийм зөвлөгөө байсан. Тэрийг уншичаал би өө би яг л намайг хэцсэн шүү дээ тий. Гэрийн даалгаврыг хийж ингээд юу хийжсэн байж тээ гэж бодоод. Тэгээ тэрнээс хойш бол яг ингээд бурхны үгийг уншаад бурхны үгийг илүү нэг тавьж сурсан. Түүнээс өглөө сэрээл одоо юу гэдэг чи утсаа хараад Facebook гоогоол хүмүүст хариу өгөөл те. Эсвэл л яа те ингээл идэж байгаа мэргүүлээ ч ингээд ингэдэг байсан. Тэгэнгүүт энэ номыг ингээд тэгж уншсанаас хойш тэгэхээ больчихсон. Өглөө яг ингээд сэрээл яг л Библийг уншина. Тийм өөрөө өөртөө тийм сахилга бат үүсэж байгаа байхгүй номоор дамжуулаад. Тэгээд хүмүүс над руу хичнээн залгаад яриад ингээд явцсан гэсэн чи Библийг уншаад чимээгүй цагаа хийгээд бурхантай уулзсныхаа дараа хүмүүст хариулт өгдөг. Тэгээ нөгөө яралтай аюу байсан ч гэсэн хариуг нь бичдэг ч юм уу яадаг ч юм уу тиймэрхүү. Тэгээд бас өөрийгөө бас те нэг уйдаж уух юм уу дараа нь болдог ч юм уу те. Иймэрхүү юмнуудаа хойш нь тавьж нэгт бурхныг тавьж сурсан. Өдөр болгон рема өдөр болгоны үгийг бурхан надад өгнө гээд баяр хөөртэйгээр босоод үгээ уншаад энэ зүйлийг би аягүй сайн сурч авсан. Урд нь бол бурхан нэгт биш бурхан бараг хоёрт байгаа юм уу гуравт байгаа юм уу тэгж амьдардаг гэсэн байгаа байхгүй. Одоо бол яг л өглөө босоод бурхан нэгт. Тийм. Бурханы үг нэгт. Тэгж амьдарч сурсан бас энэ номоос сурсан зүйл бяцхан зүйл. Тийм. Маш олон зүйлсүүд. Тийм тэрнээс гадна өөр зөндөө олон зүйлсүүд бас байгаа энэ дотор. За тэгвэл ер нь бол дээр яриад дуусгах тийшээ хандж байна. Тэгээ та бас номынхаа талаар хуваалцмаар байсан зүйл байвал өөр яригдаагүй энийг ярьчихсан гэж бодож исэн зүйл байвал тэрийг хуваалцаад бас энэ номыг магадгүй бас сонсоод одоо авмаар байгаа хүмүүс ич магадгүй. Тэгвэл хаанаас авах боломжтой вэ? Хаана худалдаалагдаж байгаа вэ? Яг энэ номыг олон хүмүүс маш хүч хөдөлмөрөөр зориулж иж бүтээсэн. Одоо бий болсон ном байгаа. Тэгээд яагаад вэ гэхээр энэ ном маш олон хуудастай. Тэ. Нийтдээ үндсэн ном болоод туслах номтойгоо нийлэх юм бол яаж яах гэхээр одоо 360 160 400 гаруй тий хуудастай. Тэгээд зураг хөрөхтэй юм ном байгаа. Тэгээд гурван хэсэг байгаа шүү дээ. Тий, гурван хэсэгтэй ингээд байгаа. Тэгэхээр маш их хөдөлмөр шингэж орсон. Тэгээд Солонгост бол нөгөө номын дизайнер гэдэг хүмүүс айгу чухал байдаг. Бас ийм зураг хөрөхтэй ном дизайн гаргахад тэгээд Солонгос номтой ойролцоо гаргахыг хичээж дизайнер маань ажилласан байгаа. Тэгээд өмнөх номын маань дизайнер хүнд би санал тавиад тэгээд монгол хэл мэдэхгүй учраас солонгос дизайнерүүд гадаад ном ер нь бол хүлээж авдаггүй. Тэгээ харин өмнө туршлагатай байсан учраас хүлээж авсан. За тэгээ энэ ном маань болохоор ганцхан монгол хэл дээр орчуулагдаагүй. Одоо хамгийн мэдээж их ном нь бол солонгос хэл дээр. Тэгээд англи, тэгээ хятад, тэгээд индонез, тэгээ монгол хэл дээр ингээд орчуулагдаж байгаа ном байгаа. Тэгээ индонезид саяхан сургалт нь явагдаад бас нээлт хийгээд өнгөрсөн байгаа. Тий. Тэгэхээр маш олон хэл дээр орчуулагдаж олон газар бас ашиглагдаж байгаа тийм ном байгаа. За тэгээд бас номын хувьд бол одоо дизайнер, тэгээ дээрэс нь одоо хянагч бас тэгээ олон дахин хянаж оролцсон байгаа. Тэгээд одоо бас хажуу талаас бас редактор ч юм уу, номын редактор ч юм уу гэх чиний олон зүйлсүүд хүмүүс бол нэлээдгүй хүч хөдөлмөр зарцуулж оруулж хааны агвал дээр нэг тэр хамтарч ажилласан ном гэж одоо хэлж болохоор байгаа. Тэгээ дандаа итгэгч хүмүүс тэгээ айгуу гоё зүрх сэтгэлээ гаргаад нэх аймар юу байгаагүй бүтсэн. Тэгээ Солонгост бас ийм зураг хөрөхтэй ном хэлүүлнэ гэдэг бол бас үнийн хувьд өндөр байдаг. Тэгээ тэгэхээр одоо хэвлэлтийн чанарын хувьд бол Солонгос маш сайн хэвлэдэг. Тэгээ цаасны хувьд ч гэсэндээ сонголт Монголд нь маш сайн байдаг учраас Солонгост хэвлүүлсэн. Тэгээ нийтдээ бол энгийн одоо яг л энэ хэвлэлтийнх нь үнэ л гэхэд 60 мянган воны үнэтэй байгаа. Тэгээ гэсэн хэдий ч гэсэндээ бас зохиогч маань одоо энэ номоо гаргахын тулд одоо бас залбирч исэн. Одоо энэ номыг гаргамаар байна. Бурхан хангаж өгөөч та Явэ гэдэг шүү дээ, хангагч бурхан гээд тэгэл залбирч исэн. Тэр үед таван талх хоёр загас гээд нэг эмнэлэг Солонгосын тэр байгууллагаас одоо энэ номыг хэвлэж гаргахад тусалж дэмжиж эхний хэвлэлтүүдийг дэмжиж гаргасан байгаа. Тийм учраас одоо аль болох хөнгөн хямдхан одоо хүмүүст итгэлийн ахан дүүсдээ хүрэхийг зорж байгаа. Тийм учраас 60 мянган вонны номыг одоо Монголд худалдаалахдаа Солонгост болохоор нийтээр ингээд сетээр нь 20 мянган воноор бүр хямдралаа зарж байгаа. Тий. Харин Монголд болохоор 33 мянган төгрөгөөр 3 сетийг 33 мянган төгрөгөөр одоо амьд үг цуглааны тий амьд үг номын худалдаагаар дамжуулаад одоо худалдаж авах боломжтой байгаа. Тэгээ маш цөөн тоогоор ирсэн. Гэтэ та бүхэн сонирхоод үзээрэй. Тэгээ боломжтой бол бид бүхэн бас Солонгосоос явуулж өгөхийг одоо зорих болно гэж хэлмээр байна. Таны өөр ярих зүйлс байсан уу? Байвал яриад тэгээ хэлээр дуусгая. Бурхан айгүйх талархаж байгаа зүйл байгаа. Тэгээ тэрний үгээр. Дэлхийн олон зүйлсүүдэд ингээл одоо ялангуяа солонгос зочингууд чинь мөнгө тэ гэдэг зүйл аймар чухал байдаг. Тийм учраас ажил хийгээл ингээл илүү ингээл тэ энд мөнгө хураах ч юм уу янз бүрийн амьдрал үүсгэхийг зорьдог. Гэхдээ Бурхан надад яг энэ зохиогчтой адилхан Бурханы алдрын төлөө зориулах ийм цаг хугацааг өгсөн. Учраас Бурханд аймар их талархаж байгаа. Хамгийн гол нь нөгөө Бурханд ашиглагдана гэдэг чинь айгүй гоё зүйл, аймар үнэ цэнтэй. Тэгээ дээрэс нь Бурханд одоо ашиглагдаад Бурханы алдрын төлөө намайг орчуулаад бусдад заагаад тэр хүмүүс өөрчлөгдөж байгааг харах юм бол тэр дэлхийн тэр хэдэн зуун мянган вон тэ дэлхийн тэр хэдэн аймар тийм лаг алдар нэрээс илүүтэйгээр нөгөө Бурхан дотор хүмүүсийг өөрчилж байгаа тэр зүйлсүүд бол юу тайж зөрөлзгүй аймар үнэтэй зүйл. Одоо зохиогч тэгж хэлсэн, би ч бас тэгж хэлмээр. Тэгээ тэр бүхнийг хараад одоо их талархаж байгаа. Тэгээд оюутчийн бурхан намайг ийм номны орчуулга бас чуулгануудын үйлчлэл, холбоо тэгээ бас чуулган гээд олон талбарт бас ашиглаж байгаа талархмаар байна. Тэгээд бас гарсан зүйлсүүд ингээ ашиглагдаад энэ зүйлсүүдээс бас үр жимс гарч байгааг хараад би бас маш их талархдаг. Тийм болохоор хамгийн сүүлд эзэн бурхандаа л талархъя гэж хэлмээр байна. Баярлалаа. Тэгээд гайхалтай номныхоо талаар бидэнтэй бас хуваалцаад манай Мирагийн номын Тавиур гэсэн энэ номын Христ сэтгэлд суурилсан номын товчлол ярьдаг энэ подкастад бас цаг заваа зориулаад ирсэн танд маш их баярлалаа. Тэгээ Мирагийн номын тавиур подкастын маань хамгийн сүүлийн эхний season ы нэгдүгээр season ы хамгийн сүүлийн дугаар маань та бүхэнд хүрч дууслаа. Тэгээд хамт байж бас эдгээр зүйлсүүдээс маш олон ивээл ерөөлийг авч хэрэгжүүлэлтийг бас авч байгаа болоо гэж итгэж байна. Тэгээд үргэлжлүүлээд дараагийн цоо шинэ season ээр уулзцгаая. Тэгээд түр баяртай. Зарим номыг амталж, заримыг нь залгиж, заримыг нь зажилж, шингээж авах хэрэгтэй. Фрэнсис Бэкон. Итгэл үйлчлэлийн Мирагийн номын тавиур.